Монгол улсад цэцэрлэгийн насны 305.7 мянган хүүхэд байгаа тухай боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын ямнаас мэдээлж байна. Харин 2015-16 оны хичээлийн жилд төрийн өмчийн 235, хувийн 404 цэцэрлэгт 99 мянган хүүхэд хүмүүжиж байгаа юм. Монгол хүүхэд гэдэг чинь өөрөө Монголын баялаг л да. Тэгэхээр бид нар яг энэ Монгол хүүхдийг Монгол улсынхаа сэтгэлтэй, Монголоо хөгжүүлэх гэдэг сэтгэлтэй болохын тулд бид нар багаас нь яг энэ их оронч байх, их орныхоо төлөө би юу хийж чадах вэ гэдэг утгаар заавал бид нар энэ хөтөлбөртөө Монгол хүүхдүүдэд зориулсан эсхийг оруулж өгдөг. Чанар үнэлэмжээрээ олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн стандартыг Монгол хүүхдүүдийн онцлог тохируулсан хөтөлбөрийн дагуу хэрэгжүүлж буй Эко гэр цэцэрлэг нь ирээдүйн Монгол иргэдийг бэлтгэхээр шаргуу ажиллаж байна. Цэцэрлэгийн насанд 2-2-5 нас хамгийн чухал насанд насан туршлагын боловсролын суурийг зөв тавихгүй зөв хүүхэд болгоно гэдэг тийм урайтайгаар ажиллаж байгаа учраас бидний хувьд магадгүй энэ Эко цэцэрлэг сурч байгаа хүүхдийн бодит үр дүн бол бид нар 20 жилийн дараа харах байх. Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 400 гаруй хувийн цэцэрлэгийн нэгийг үүсгэн байгуулсан EcoBiz компанийн захирал бизнесийн салбарт 10 гаруй жил амжилттай ажиллаж иржээ. Энэ салбарт орох болсон шалтгааны талаар бид Эко гэр цэцэрлэгийн гүйцэтгэх захиралтай ярилцъя. Яг цэцэрлэгийн салбарт орох болсон бэ гэвэл энэ салбар маань өөрөө их сонирхолтой бөгөөд маш буянтай ажил л да. Яг хүүхдтэй холбоотой ажил учраас бидний хувьд өөрөө ч бас ээж болоод хүүхдээ цэцэрлэг төх шаардлага гарсан учраас энэ салбарыг судалж хагаад ер нь ол Монголд дэлхийн шилдэг хүүхдүүдийг бэлддэг болохыг гэдэг зорилготойгоор энэ цэцэрлэгийн салбарт анх орж цэцэрлэг нээсэн баг. Эко гэр гэхээр бас эко гэдэг үг яагаад цэцэрлэг дээр байна вэ гэж бас бодож байгаа хүмүүс ээж болох юм тий. Энэ талаар тайлбарлал. За эко гэр цэцэрлэг гэдэг энэ нэрнээсээ их онцлогтой л доо. Эко гэдэг нь бид нар яг хүүхдийн өсөж тарьж байгаа энэ орчин, хүүхдийн байгаа орчныг бүгд нэгдүгээрт эко байлгахыг зорьсон. Хоёрдугаарт гэр гэдэг нь цэцэрлэг бол хүүхдийн бас тодорхой хэмжээний маш удаан хугацааны цагаан өнгөрүүлдэг газар учраас бид нэр хоёр дахь гэр гэж үздэг тийм. Тэгэхээр хүүхэд яг гэртэй байгаа мэт тав тухтай, эрүүл орчинд, эрүүл хооллоод өөрийнхөө яг хөгжүүлэх бүхэл олон төрлийн дугуулангуудыг дугууланд хамрагдаад хөвчөөд явах боломжийг нэгд ор бид нар яг энэ эко ордонд цогцлоод чадсан учраас эко гэр цэцэрлэгээ эко ордон дотор хүүхдийн хөгжлийн бүгдийг цогцлоо гэдэг урайтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Жишээ нь одоо барилгын материал, будаг, хүүхдүүдийн гар хүрч болох ерөөсөл бүхэл бүлэг үнцэг болон тохоо хэрэгжилж байгаа тоглоом, идж байгаа хоол, сургалтын хэрэглэгдэхүүн гэдэг бүхэл зүйлүүдийг ер нь яг эко гэдэг олон улсын төлөвийн зөвшөөрөгддөг гэдэг эко шүтэ бүтээгдэхүүнүүд тиймэрхүү яг тийм зүйлүүдээр хийсэн учраас хүүхдүүдийн өөрийн яг нөгөө байнгын тоглодог тэр бүтээгдэхүүн одоо тоглоом хэрэгсэл маань өөрөө хоргүй байхгүй бол нөгөө хүүхдүүд чинь бүхэл зүйлүүдийг нөгөө амрууга хийдэг те гараараа ингэж мэдэрдэг маш олон мэдрэхүй тэнд явж байгаа учраас бид нэр тухайн зүйлүүдийг нь эрүүл аюулгүй байлгах талаасаа маш их анхаарч ажилласан. Бас одоо угаалгын бодисууд маань хүртэл зөвхөн цэцэрлэгт хэрэгэлдэг тийм бодис байдаг гэсэн тэр их сонирм байлаа. Бид нэр олон жил үйлчлэгчний салбарын байгууллагад ажилласан учраас яг нөгөө хүн гэдэг зүйл чинь энэ бүх зүйлүүдийг хийх учраас үүний цаана хариуцлага байх ёстой. Ялангуяа хүүхдүүд байдаг орчин гэдэг бол маш өндөр хариуцлагатай байх ёстой. Нэг хүн л одоо хормын нөгөө нэг анхаарлыг нөгөө сарниулж болохгүй шүү дээ. Тэнд чинь олон хүүхдүүд нэг ээж гэртээ хоёр хүүхдтэй байхад яаж ингэж нөгөө хурдтай байх шаардлагатай болдог вэ? Гэтэл нөгөө 20 хүүхдтэй ажиллаж байгаа багш гэдэгт нэгдүгээрт хурдтай байх хэрэгтэй, хоёрдугаарт байнгын анхаарал тавьж явах хэрэгтэй. А тэгээд яг үүнтэй адилхан бид нар нөгөө стандарт гэдэг ингэж ясна. Цаг тутмын одоо нөгөө хүүхдүүдийн хэрэгжилж байгаа хэрэгсэн тоглоом, за тэгээд одоо ариун цэврийн, нойлын цэвэрлэгээ гэх юм маань ерөнхийдөө яг цухан ажилтан болгон дээр ажлын байрны яг тодорхойлолтоороо бид нар заагаад мөрддөг тийм стандартууд байдаг. Тэгэхээр цэвэрлэгээний бодис ч ялгаа байхгүй. Яг л бид нар нөгөө хүүхдэд тэргийг цэвэрлээл тавихад хүүхэд эргээд аваад амндаа хийхэд одоо ямар ч хоргүй, өнөргүй ч юм уу тийм байх хэрэгтэй. Тэгэхээр бүхэл одоо нөгөө нэг шатндаа бүхэл ажилчдын хаан дунд бүхэл хэрэгжилж байгаа зүйлүүд нь өөрөө эрүүл
байхыг зорьсон. А дээр нь бас манай байгаль яг энэ цэцэрлэгийн орчны хувьд юм бол бас бид нэр хүүхдүүдийг тогтмол байгальгаар гаргаж гадаа тоглуулна тэ гэдэг утгаараа яг эко гэдэг нэрийг сонгож өгсөн байгаа цэцэрлэгтэй. Ер нь бол одоо улсын цэцэрлэгээр ихэнх хүүхдүүд маань хүмүүжж байгаа. За бид бүгдээрээ л улсын цэцэрлэгээр хүмүүжэл явсан. Гэтэ бас тэ багш нараа сургагч юм уу одоо ямар байдгийн тухайн хүүхдийг хүмүүжүүлж байгаа тэр арга барил нь олон улсын стандарттай харьцуулахад ер нь Монгол улсын хувьд ямар түвшинд явж байгаа юм бэ? Бид нэр яг цэцэрлэгийн энэ түвшингүүд дээр стандарт гэдэг зүйлийг бий болгоё. Монголд яг стандарт байгаа. А гэхдээ бидний хувьд бол яг нөгөө хүүхдүүдтэй тэр стандарт нь өөрөө хэр хурж ажилтдаг бэ тэ гэдгийг ерөөхдөө судлаад манай Монголтой арай ойрхон цаг уурын ойролцоо нөхцөлтэй Канадын цэцэрлэгийн дээр нэлээд удаан хугацааны туршид ер нь цэцэрлэгийн стандартуудыг судлаад бид нэр яг тэр стандартаар ерөнхийдөө нэвтрүүлэхийг зорьсон. За стандарт гэдэг нь ганц дан ганц одоо нэгж талбай ч юм уу тий ер нь өргөн хүрээтэй ойлголт болно л доо. Энэ бол одоо яг ажлын байрны стандарт, хувь болгоны ажлын хариуцлагын ингээл ер нь маш олон зүйл дээр энэ стандартуудыг бид нэр мөрдөж ажиллахын тулд энэ эко цэцэрлэгийнхаа барилга байгууламж тий анги танхим тоног төхөөрөмж тавилга бүх зүйл дээр маш олон стандартуудыг яг зөв тогтоож барьж ажиллахыг зорьсон байна. Хэр зэрэг их судалсан бэ? Маш одоо удаан хугацааны турш судалж ийж судалгаан дээр үндэслэж бас цэцэрлэгээ байгуулсан гэж ярьжсэн. Судалгааны ажлыг бол нэлээд урт хугацаанд хийсэн. Тэгээ ер нь олон улсын олон улсын сургууль цэцэрлэгүүдээр ажиллаж байхад бол нэг зүйлийг анзаарсан л та. Ер нь одоо яг бидний энэ өндөр хөгжилтэй орнуудын баримтлж байгаа бодлого гэдээ байгаа яг сургуулийн өмнөх боловсрол, дунджийн боловсрол гэдэг. А тэрэн дээр манай Монголын боловсролын хувьд гэдэг ингэх юм бол яг орчин үеийн хүүхдүүдэд хандсан одоо нөгөө бодлого нь жоохон зөрүүтэй ярьж байгаа юм шиг ажиглагдсан л та. Тэгэхээр бидний хувьд бол одоо яг хамгийн сүүлд одоо Австралийн эрдэмтэд одоо яг амжилттай явж байгаа хүүхдүүдийг 15 жилийн турш судлаад хамгийн шилдэг хөтөлбөрүүдийг судлаад яг ямар хөтөлбөрөөр явсан хүүхдүүд амжилтанд хүрч ийнэ гэдэг эрдэмтдийн судалгаагаар бол тухайн хүүхдүүд яг цэцэрлэгийн нас болон сургуулийн өмнөх боловсролынхаа насан дээрээ маш олон зүйлийг мэдж, сонсож, таньж мэдж тухайн хүүхдийг тухайн өөрт нь нуугдж байгаа авиасыг хэр эрт илрүүлэх тусам тэр хүүхэд одоо амжилттай явж байна гэдэг тийм судалгаа байсан учраас бидний хувьд бол цэцэрлэг дээр хүүхдүүдийг яг ингээд өөрөө сонирхсан ч гэсэн сонирхоогүй ч байсан хамаагүй яг тухайн хүүхэд юу сонирхож байгааг нь бид нар нээж харахын тулд одоо цэцэрлэг дээр олон төрлийн дугуйлангууд хичээлүүлж байна. А энэ маань бол одоо тэр хүүхдийг яг би хөгжимчин болгоно, би бүжигчин болгоно гэхээсээ илүү тэр хүүхэд яг энэ сонирхолтой байна уу гэдгийг нь одоо өөрөөр нь одоо нээхтэй тийм боломж гарцыг нь бид нар нээж өхийн тулд энэ олон төрлийн дугуйлангууд хийж байгаа. А үүнийхээ цаана болохоор одоо мэдээж нөгөө олон төрлийн зүйлийг харж байгаа тэр хүүхд маань зүгээр анхаарлаа төвлөрүүлээд ингээд шууд оролцсон гэхээсээ илүү зүгээр сонсгон тэр хүүхдийн хувьд хөгжчихэд байгаа байхгүй юу? Тэр хүүхд бол их насаа тоглож өнгөрүүлдэг. А тэгтээ тоглонгоо хөгжнө гэдэг тийм бас нөгөө өөрөөрөө байх тий өөрийг нь эртнэх. Ер нь тийм зорилготой яг манай энэ хөтөлбөр бид нэр олон улсын жишгт нийцүүлнэ гэдэг маань болохоор ерөнхийдөө яг олон улсын юу гэхээсээ илүү тухайн хүүхдийг нь өөрийг нь нээх гэдэг тийм юмыг нь л ер нь төлхөө судалж оруулж ирсэн тий. Анх хувийн цэцэрлэг одоо олноор байгуулагдаж байгаа ч гэсэн нэг шүмжлэл үүдэг чинь ерөөсөө Монгол хүн болгож төлөвшүүлэх тал дээр маш одоо дутмагт байна. Улсын сургуулиуд, улсын цэцэрлэгүүд бол харьцангуйтэй сургалтынх нь нөгөө програмд нь Монгол одоо хүн болж төлөвшүүлэхтэй зүрц зүг гэдэг юм ертөнцийн гуравч гэдэг юм уу тийм амьсг бүгдийг нь оруулад өгсөн байдаг. Энэ нь одоо хувийн цэцэрлэгүүд англиар яхаас өөр юм алгаа гэдэг тийм шүмжил байгаад байдаг шүү дээ. Тэрэн дээр юу хэлэх вэ? За мэдээж нөгөө Монгол хүүхэд гэдэг зүйл чинь Монгол хүүхэд гэдэг чинь өөрөө Монголын баялаг л та. Тэгэхээр бид нар яг энэ Монгол хүүхдийг Монгол улсынхаа сэтгэлтэй, Монголоо хөгжүүлэх гэдэг сэтгэлгээтэй болохын тулд бид нар багаас нь яг энэ их оронч байх, их орныхоо төлөө би юу хийж чадах вэ гэдэг утгаар нь заавал бид нар энэ хөтөлбөртөө Монгол хүүхдүүдэд зориулсан хэсгийг оруулж өгдөг. Монгол ахуйтай холбоотой, Монгол уламжлал соёлтой холбоотой, Монгол дуу, Монгол артын одоо зүгүрц зүг, ер нь Монгол бүжгээр дамжуулаад тухайн хүүхдэд Монголтай соёлыг заавал оролцуулах хэрэгтэй. Би нэг зүйлийг анзаарсан л да Солонгос дээр ингээд цэцэрлэгүүд дээр очиод
Солонгосын цэцэрлэгүүдээр ингээд ажиглалтыгээд Солонгосын цэцэрлэгүүдийн багш нарт ерөнхийдөө санал тавьжсэн ажиллах. Тэгэхээр Солонгосын цэцэрлэгийн багш гэжсэн. Миний хувьд бол одоо танад очиод ажиллахад татгалц зүйл байхгүй. Гэхдээ би танаа улсын түүх соёлыг мэдэхгүй учраас би танаа одоо хүүхдүүдэд очиод Солонгосын соёлыг заах уу те. Энэ бол болохгүй. Манай улсын бодлого бол юу вэ гэхээр хүүхдийн цэцэрлэгийн наснд нь тухайн улсынхаа соёлыг, түүхийг бүр ингээд маш сайн суулгаж өгөө. Чи их орныхоо төлөө одоо чиний өөрийн хөгжил гэдэг бол их орны хөгжил юм аа гэдгийг цэцэрлэгийн наснд нь суулгадаг байгаа. Тэгэхээр тэндээс одоо тэр хүний татгалзацтайгаа байдал нь эргүүлээд бид нар яагаад энэ Монгол хүүхд гэдэг ямиг монголчууд бид нар өөрсдөө бэлтгэх хэрэгтэй байна гэдэг ойлголтыг яг тэнд очиод бас авч ирсэн л та. Тэгэхээр бидний хувьд ч гэсэн ялгаа байхгүй. Манай цэцэрлэгийн одоо энэ манай хэрэгжүүлж байгаа хөтөлбөрт хүүхдийг яг монголоор байх анги ойлголт байгаа манай Монгол булан. Тэгээ бидний одоо монгол хүүхдүүдэд зориулж яг энэ хөтөлбөрийг заавал суулгаж өгсөн байдаг энэ хөтөлбөрт. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт Smart Kids хөтөлбөрийн дагуу хүүхдүүдийг хэрхэн сургаж байгаа талаар хүргэнэ. метр квадрат албатай эко ордонд өртөө итгэлтэй зөв хүүхэд бэлдэх цогц сургалтыг хэрэгжүүлж байгаа эко цэцэрлэгийн үйл ажиллагаатай бид танилцлаа. Дэлхийн Монгол иргэдийг би болгох те ирээдүйн зорилгыг тавиад цэцэрлэгийн одоо сургуулийн өмнөх боловсралаас яг энэ салбарынхаа одоо юу гэдэг нь те үйл ажиллагаагаа эхлүүлсэн юм ба штэ. Мэдээж энэ чи хамгийн чухал зүйл нь за цэцэрлэгийн орчин одоо байр ч юм уу те барьж байгаа газар сайхан байгаас гадна хамгийн гол нь тэр хүүхдүүдтэй ажиллаж байгаа багш нар маш чухал байдаг. Танай цэцэрлэгийн боловсон хүчин ер нь ямархуу байгаа юм бэ? За багшны хувьд их юм бол бид нар залуу мэрэгжлийн тэгээд тухайн яг салбартаа бас тодорхой хэмжээний ажиллаж туршлага хуримтлуулсан залуу боловсон хүчнэр өөрсдийнхөө багийг бүрдүүлсэн. Ер нь бол багш нарынхаа хөгжүүлэх тал дээр өөрийгөө хөгжүүлэх хүсэлтэй тийм багш нарыгаа аваад бид нгадаад дотоодын сургуулинд хамруулах, дотооддоо бэлтэх, өдөр болгон ерөнхийдөө багш нартайгаа ярилцаж, аль чадварыг нь бид нар сайжруулчих боломж байна гэдэг талаар ер нь байнгын ярилцдаг. А олон төрлийн дугуйлангууд ордог маяч гэсэн яг дугуйлангуудын багш маяч гэсэн өөрсдөө яг энэ өөрийнхөө эзэмшсэн мэрэгжил хүүхдүүдэд хүргэж байгаа тэр дугуйлангуудынхаа цагийг зөв бүтээлтэй ашиглаж хүүхдийн өөрөө тэр банк тоглож тоглохоогоо хажуугаар одоо тэр өөрт нь тэр хүүхдэд богдохон анхаарал төвлөрүүлэх хугацаанд яг өөрийнхөө өгөх гээд байгаа мэдлэг боловсролыг өгөх тийм чадвартай тийм Монголдо дээгүүр үнэлгдэх өндөр зэрэгтэй багш нараар дугуйлангуудынхаа багшуудыг бүрдүүлсэн байдаг. А үндсэн багш нар маань гэсэн мэрэгжлийн залуу боловсон хүчин өөрийгөө хөгжүүлэх хүсэлтэй дайчилж суралцах тийм хүсэлтэй хүүхдэд хайртай тийм шин сэтгэлээсээ ажилдаг тийм багш нарыг бүрдүүлсэн байдаг та. Цэцэрлэгт ажиллана гэдэг бол маш хариуцлагатай ажил байгаа. За мэдээж их зориулалт бас шаарддаг мэгж шүү дээ, тийм. Яг одоо мэдээж мэрэгжлийн байхаас гадна тухайн багш нар маань ямар нэгэн санаа зовох ч юм уу, ар гэртээ асуудалтай их одоо тийм байн бодоод байхгүй тиймэрхүү талаас нь бас анхаардаг гэж хэлсэн. Тэр их сонирн байна л та. А за тэгэлгүй яг сэтгэл хангалуун ажиллах хин тул бид нар байгууллагын зүгээс нийгмийн асуудлыг нь шийдвэрлэж өгдөг. Манай байгууллагад ажиллаж байгаа багш нарынхаа 90% одоо орон сууцаар хангаж тав тухтай ар гэртээ асуудалгүй ажиллах боломжоор хангаад ер нь цаашдаа суралцах хүсэлтэй багш нарыгаа ч гэсэн бид нар олон улсын сургуулиуд, олон улсын газар туршлах, содлох энэ болгонд нь байгууллагын зүгээс урамшуулж тэ зардал төсвийг нь баталж хөвчүүлж авч явдаг та. Экогэр цэцэрлэг дээр маш олон төрлийн тэ зарим цэцэрлэгүүд дээр байхгүй юм сургалтын хөтөлбөр байдаг гэж ярьжсэн байгаа. Яг юу юугаараа онцлог юм бэ? Цөм хөтөлбөр гэж одоо улс орон даяар хэрэгжиж байгаа. А манайх болохоор Smart Kids буюу одоо ухаалаг хүүхэд гэсэн сургалтын хөтөлбөрийг бол хэрэгжүүлж ажилладаг. Энэ хөтөлбөрийн одоо онцлог нь юу юм бэ гэхээр одоо хүний оюун ухааны хэмжих 10 коэффициент буюу нөгөө 10 Q гэж байгаа. А тэрийг бол яг одоо энэ хүүхдүүд маань аль нь илүү давуу байна? Аль Q нь одоо илүү давуу байна? Аль нь одоо арай суул байна? Тэрийг нь одоо хөгжүүлэхэд одоо багш нар болон бусад хүмүүс ямар одоо тусалцаа үзүүлж чадах юм бэ те? Яаж хөгжүүлж чадах юм бэ? Гэхдээ одоо тухайн хүүхд минь хин те? Хинд яг ямар аргаар яаж тэрийг одоо эзэмшүүлэх юм бэ гэдгийг бол бид хэд одоо хэрэгжүүлж ажиллаж байгаа.
балет, одоо шатардам, дуу хөгжим, биеийн таймер, гар урлал, төгөлтөр хуур, хийл, мөн одоо бассейны дугуйлангууд явагддаг. Тэгээ энэ дугуйлангууд бүгдээрээ одоо мэрэгжлийн багш нартай. Одоо энэ мэрэгжлийн багш минь хүүхдийн мэдээж анхаарах хугацаа 3-5 минут л байдаг. Энэ 3-5 минутыг яг одоо зөв ашиглаж чадах юм бол тэр хүүхдэд яг одоо зөв мэдээлэлээ одоо өгөх гээд байгаа мэдлэгээ одоо өгч чадна гэсэн үг. Тэгэхээр одоо мэрэгжлийн багш нарын хувьд бол энэ үйл ажиллагаа одоо манай үйл ажиллагааны хувьд бол маш одоо амжилттай зохион байгуулагдаж байгаа. Аа энэ олон дугуйлангууд байгаа. Гэтэл хүүхдийн нөгөө нэг анхаарал төвлөрөх хугацаа маань 3-5 минут гэж байна шүү дээ. Зарим эцэг эхчүүдийн хувьд за би тэ 3-5 наснда хамгийн одоо хэл сурах авяас нь хөгжсөн байдаг уу учраас би одоо 3 өөр хэлээр чөлөөтэй ярьдаг болгомоор энэ гэдэг юм уу. Эцэг эхчүүдийн хувьд маань бас нэлээ тийм өндөр шалгуур хүүхдтэрээ тавих за тэрэнд нь хүрхгүй авах хүүхдүүд дээ ч юм уу эсвэл багш нарт нь буруу өгөх тийм асуудлууд идэг шүү дээ. Энэ дэр юу яах хэрэгтэй юм бэ? Эн дээр бол ер нь бол хамгийн түрүүнд эцэг их минь хүүхд толгон одоо өөр өөр гэдгээ мэдсэн байх хэрэгтэй. За одоо манай тэр зарим эцэг эхчүүд тэгдгэл дээ. Зарим нь болохоор өө ашгүй танах ямар гоё олон дугуйлантай ин гэдэг. Зарим нь болохоор энэ жоох хүүхдүүдэд ийм бол ямар яад ингэ шүмжилдэг. Тэгэхээр энийг одоо яаж хүлээж авч яах вэ гэхээр зарим нь болохоор нэрээ манай хүүхдэд яг одоо өөрийнхөө сонирхлыг олоод авьяасаа нээх боломж байна гэж хүлээж авдаг. А зарим нь болохоор одоо нэг одоо юу ч ойлгохгүй хүүхдүүдэд байгаа юм шиг хүүхдүүд байгаа юм шиг сэтгээд одоо тэрүүгээрээ одоо шүүмжлэх тал руу гаа. Тэгэхээр магадгүй нэг одоо зураг зурах одоо зураг зурдаг авьяастай хүн байлаа гэхэд зураг зурах боломж тэр хүнд олтоогүй те. Тийм болвол тэр хүн авьяастай гэдгийг нээж чадахгүй. А тэрэн шиг манах яагаад ийм олон дугуйлан байгаа юм бэ гэхлээр хүүхд өөрийнхөө биеэр тэрэнд ороод яг төгөлдөр урдарж үзчихээж гар урлалд орж зураг зурж одоо тий бүтээл хийж үзчихээж эсвэл бассейнд явж үзчихээж энэ хүүхэд яг альд нь илүү сонирхолтой юм бэ гэдгээр өөрөө одоо биеэрээ явж үзчихээ сонгоно. Тэгэхээр мэдээж хүүхдүүд маань тэндээс өөрийнхөө сонирхлыг авьяасыг нээж чадж байгаа, олж чадж байгаа учраас энэ ажил маань бас амжилттай явагдаж байгаа гэж бол бид хэд үгэн жаа. А Монгол хүүхдүүд бол тандаа сайн ч гэдэг юм уу хилэндээ авьяастайч гэдэг юм уу ярьдаг. Гэтэл хүүхд толгон өөр. За айлын 3 хүүхд толгоход гурлаа өөр байх боломжтой шүү дээ. Танаан дээр нийтлэг ажиглагдчих байгаа зүйл юу байна? Одоо та хэдийн магадгүй төсөөлж байгаагүй хөтөлбөр дээр илүү их амжилт гаргасан. Эсвэл их хүсч хүлээж исэн дээр их олон хүүхд сонирхгүй байх ч юм уу. Тим сонин зүйлүүд гарч ийг үү? За яг нийтлэг ажиглагддаг зүйл гэх юм бол одоо бассейны хувьд бол их сонин. Бассейныг бол ер нь л том одоо бараг 4-5 настай хүүхдүүд л усруу бол тэр болгон хүн ингэж одоо зориг гаргаж орч чадахгүй шүү дээ. Тэр чинь бас эрт зориг чаардсан ажил тий. Тэгэхээр манай бүр 2 настай, 3 настай хүүхдүүд минь бассейнд явах маш их дуртай. Тий, тэрийг минь ээж аваад ч гэсэн маш одоо эргээр хүлээж авдаг. Манай хүүхд хөгжих одоо чирэгжих тий. Усанд одоо орж сурж юм тий. Тийм одоо талаас нь хүлээж аваад одоо маш их баярлаа гэж хэлдэг. Тэгэхээр бид хэд юу гэж бодсон бэ гэхээр за том хүүхдүүдээ л явуулъя тий. 4-5 настай хүүхдүүд мэн л явна. Бусд нь бол арай л багдах хаха уснаас айх хаха гэж бодсон чи очоод хувцас өмсөл айгүй дуртай ордог. Тийм бассейны өдр гэл тэгэнгүй чи маш их баяртай. Өнөөдөр бассейнтэй тий гэл өглөө гүйж орж ирдэг. Эко гэр цэцэрлэг хүүхэд бүрийн онцлог багш нэг бүртээ харьцах арга барилд хяналт тавьдаг. Мөн шаардлагатай үед мэрэгжлийн сэтгэл зүйчтэй хамтран ажиллаж байна. Тун утгагүй судалгаанд суурилсан сургалтын ач холбогдлын талаар ярилцсан. Америк нэгдсэн улс, бүгд найрамдах Солонгос улс, Япон, Сингапурын шилдэг цэцэрлэгүүдтэй тогтмол хамтран ажилладаг Эко гэр цэцэрлэгийн боловсролын судлаачтай бид хүүхдийн хүмүүжил төлөвшөлт гол нөлөө үзүүлдэг зүйлс юу болох талаар ярилцсан юм. Ерөнхийдөө манай цэцэрлэгээс бас явуулж байгаа нэг бодлогын хувьд бол эцэг их хүүхэд тэгээд багш нар гэсэн энэ гурван нэгдмэл тогтолцоог маш сайжруулах гэсэн одоо зарчмыг одоо үргэлжлүүлж байгаа. Энэ бодлогыг үргэлжлүүлж байна. Энэ бодлого маань болохоо яагаад вэ гэхээр хүүхдийн хөгжилд ганцхан одоо цэцэрлэгийн боловсрал юм уу? Эсвэл сургуулийн өмнөх боловсрал нөлөөлөх биш, багш нар нөлөөлөх биш. Тэглээгээд бас эцэг их ганцхан нөлөөлөх үү гэхээр бас үнэхээр энэ бол биш байгаа. Тэгэхээр энэ гурван нийлбийг бид нэр яаж хамтарч ажиллах вэ? Яавал одоо ингэж жоохон бие бинийгээ сайн ойлгож хаах би бинтэйгээ харилцахад энэ харилцааг нь сайжруулах бай гэдэг тал дээр ихэд тулж ажиллаж байна. Эко гэр цэцэрлэгийн хувьд яг хэрэгжүүлж байгаа төслүүд дээр бас судалгаа байнга явуулдаг байгаа шүү дээ. Ямар төрлийн судалгаа хийж байгаа юм бэ? Яагаад заавалчгүй цэцэрлэг дээр судалгаа зайшгүй хийх шаардлагатай гэж үзсэн юм бол?
Судалгаа гэдэг нь ерөнхийдөө бол ягаад хэрэгтэй юм бэ гэсэн асуудал бас энэ дээр байна л та. Судалгаа бол яг цэцэрлэгийн байгууллага одоо хүүхдтэй ажиллана гэдэг чинь бол ер нь бол судалгаа гэсэн үг юм л та. Судалгаа шинжилгээ гэсэн үг. Энэ хүүхэд гэдэг зүйлийг бол бид нэр зүгээр л хараад аа чи зүгээр л хүүхэд шүү дээ гэж харцах биш. Энэ маш их судлах хэрэгтэй. Бид нар байнгын энэ хүүхдүүдтэй харьцаж хагээд ажиглаж энэ хүүхэд маань яаж хөгжиж байна, ямар өөрчлөлт гарч байна. Энэ хүүхдүүд ямар хэрэг сургалтын хөтөлбөр ингээд энэ хүүхдүүдэд нүр нөлөөтэй байдаг уу? Энэ хүүхэд одоо энэ дээр үнэхээр их амжилттай хийж гаргаж чадчихна уу? Хөө таарахгүй байвал бидний өөр ямар үйл ажиллагаа зохион байгуулах хэрэгтэй, ямар хөтөлбөрийг хэрэгжүүлэх хэрэгтэй вэ гэдэг бид нар байнга судалж авах хэрэгтэй. Хүүхдүүдээ судлаад за Монгол хүүхдүүдийн онцлогт тохирсон одоо ямар нэгэн тест сургалтын хөтөлбөр ч юм уу гаргаад тэрийг олон улсын стандартад ямар байж болох вэ гэдгийг ингээд хоршуулаад гаргаж ирэх гэдэг чинь одоогор яг цэцэрлэг байгууллагаас өмнө бол 2 жил бас судалж иж байгуулсан гэжсэн. Одоо бас үйл ажиллагаа явуулаад 2 дахь жилдээ болж байна. Олж мэдсэн тийм сонин сотон зүйлүүд байна уу? Байлгүй яах вэ? Ер нь бол Азийн орнууд гэх юм уу? Япон, Солонгос, Хятад гэдэг орнуудыг харах юм бол их дүрм журмд их баригдсан хүмүүс их байдаг л та. Тэгээд ерөнхийдөө ёс заншил ч өөрөө бас тийм л байдаг учраас хүмүүс маань гэсэн тиймэрхүү харагддаг. Гэхдээ яг өөрөө би одоо ингэ Монголтой ярил Монгол хүмүүстэйгээ ингэ судлаад үзэхээр Монгол хүмүүс маань болохоор маш чөлөөтэй сэтгэлгээтэй. Ерөөсөд ямар нэгэн дүрм журмд ерөөсөө баригдаж ингэж явах биш. Харин ч илүү ихийг сэтгэж одоо сэтгэхгүй ямаг хөгжил өндөртөө гэх юм уу да. Тэ. Монгол хүмүүс юм аа ёс заншил одоо ерөнхийдөө бол нүүдэлч юм уусан. Ерөнхийдөө жоохон уудал сэтгэлгээтэй. Аха ийм байдаг учраас хүмүүс маань гэсэн тэрэн дээрээ бас жоохон тиймэрхүү өв соёл маань бас ингэ хүмүүс надад нэлэрдэм болов гэж бас миний ойлаа боддог. Олон улсын одоо мэдээж шилдэг стандарт шилдэг туршлагуудыг хүүхдүүдийгаа тий хүүхдүүдтэй бас сургалтын системд нь зөвшөөрөх гэж байгаа юм байна. Гэтэл бас Монгол улсын дүрм журам тий хууль тогтоомжууд байгаа шүү дээ. Энэ стандартуудыг хэрхэн хооронд нь уялдуулж бас зохицуулж байгаа бол ерөнхийдөө бол манай үйл ажиллагаа онцлогийн маань хүрээлэн бол энэ Монгол улсад явагдах байгаа. Тийм учраас бид Монгол улсынхаа яг төрөөс одоо удирдах зохион байгуулж байгаа тэр одоо стандартыг бол бид нар дагана. Тэгээ үүн дээр бид нар юуг шинжлэх вэ? Угаас өөр юуг нэмж болох вэ гэдэг дээр бид нар бол тулж ажиллаж байгаа гэсэн үг л тэ. Тэгээ яг Монгол улсынхаа стандартыг бид нар эсэргүүцэж байна гэсэн үг бол ер нь тийм үг бол биш. Гадаадынхаас бид нар одоо шинэ зүйлийг суралцаж болно. Гэхдээ бас Монгол брэнд гэсэн Монгол юугаа тэрийгээ дэлхийд бас өргөх хэрэгтэй. Монгол хүүхдүүд мэн Монголын үнэхээр энэ боловсон хүчин байна хэр сайн байдгэ гэдгийг бас Монгол дэлхийн ертөнцид харуулах таниулах хэрэгтэй байгаа. Магадгүй тэ олон жил бид нар одоо социалист системийн одоо сургалтын хөтөлбөрөөр явсны үр дүнд орхигдсон ч юм уу ямар нэгэн тийм зүйлүүд анзаарагдсан болов онл тал руугаа жоох их байдаг. Тэгээ багш нар яг ингээд одоо сургууль цэцэрлэг гэх юм бол багш нар заадаг хүүхдүүд суудаг. Тэрийг сонсоод тэгээд одоо яг тийм тэмдэгт дээр буулгаад бичдэг гэх юм уу. Одоо ийм их байрлал яадаг. Маацлаг дээр болохоор хүүхдүүд өөрөө тэрийг хийж үзээд өөрөө ч гэсэн заавар хүнд зааж үзээд сургаж үзээд бас түүнийг бас хүмүүстэй ярилцаж үзээд надад сайхан байсан уу энэ таалагдсан уу үгүй юу гэдэг. Тэр хүүхдүүд өөрсдөө сонголт өгнө гэдэг бас маш чухал л да. Ерөнхийдөө гадаадын боловсруулалтын чиглэлүүдээс ерөнхийдөө галт төмөр унтраагч болъё гэсэн тийм хүүхд байх юм бол тэг тэрийнхээ ингэж мэдэрч үзээд галт төмөр унтраагч ийм ажил хийд юм байна ингэ тийм байна тэр бүгдийг мэдэрч үзсэн хүүхэд цаашдаа үнэхээр тэр галт төмөрч болох юм уу эсвэл тэрнээс илүү их ажил хийхэд тэр туршлага тэр хийж үзчихсэн тэр үйлдэлүүд нь тэр хүүхэд илүү их чухал онцлог өгөх болов уу гэж боддог. Тийм учраас бидний ер нь бол практик тал дээр хүүхдүүд өөрсдөө яг мэдрээд өөрсдийнхөө аюугаар хийж өөрсдийнхөө чадварыг нээхэд одоо бид нэгтэд тулч ажиллаж байгаа гэх юм уу да. Заавал яагаад цэцэрлэг гэж те магадгүй арай өөр төвшнөө сургуулиас эхэлсэн бол аль хэдийн төлөвшсөн хүүхдүүдтэй ажиллах нь илүү амар биш үү? Үгүй те манайхан яг тэгж хараад байдаг. Сургуулийн насны хүүхдүүд арай амар биш үү? Ядаж үг сонсон ч юм уу те. Гэтэл яг суурин бол нөгөө нэг цэцэрлэгийн наснаасаа юм аа. Цэцэрлэгийнхаа наснд зөв боловсралтай эзэмшээ зөв сүрээ тавьсан хүүхэд өөрөө дунд сургуультай амжилттай явдаг. Тийм учраас яг бид нэр хэрвээ цаашдаа л яг энэ салбарт бид нэр үржилүүлээд ажиллана гэж байгаа бол заавал багаас нь эхлэх ёстой. А тийм учраас одоо яг энэ цэцэрлэгийнхаа тасныхаа хүүхдүүдийг бид нэр зөв суурийг нь тавиад цаашаага энэ төсөл маань үжилтэй ерөнхийдөө цаашдаа тгийж явах ёстой гэсэн үг. А одоо та хэд сандаг бол одоо нөгөө 10 жилийн нэгдүгээр ангиас бидрийг сурдаг байхад ингээ ер нь нөгөө хувийн хэрэг гэж байдаг гэсэн чинь тийм хувийн хэрэгний ард талд ингээд нэгдүгээр ангид бич нэгээс 3 дугаар анги хүртэл бичсэн зүйл бол 10 дугаар анги төсөлд ерөнхийдөө өөрчлөгддөг байхгүй. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр угаасаа тэр хүүхэд яг 10 жилд ямар суйртаа орж ирсэн огцон өөрчлөлт бол байхгүй гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө яг цэцэрлэгийн насандаа сургуулийн өмнөх боловсролыг маш сайн зөв эзэмсэн хүүхэд цаашаа
10 жил дунд сургуультай бүр цаашаа тэгээд амжилттай явах суурь нь болно гэдэг утгаараа сургуулийн өмнөх боловсролын салбараас эхэлсэн. Цаашдаа хийх гэж байгаа зүйлсүүдээс яг хуалцвал за ойрын хугацааны төлөвлөгөө юу вэ? Холын зорилт, зорилго юу вэ? За эхний ээлж нь бидний хувьд цэцэрлэгийнхаа төслийг үргэлжлүүлээд бага сургуулаа одоо нэхэхээр одоо бид нэр ажиллаж байна. Тэгэхээр ер нь бол бидний хувьд цаашдаа яг энэ Монголын боловсролын салбарт эрүүл зөв Монгол хүүхдэд бэлтгэе гэсэн хураатай ажиллаж байгаа учраас цаашдаа ч энэ төсөл маань үргэлжлэнэ. Дунд сургуулийн хувьд одоо манай яг хэрэгжүүлэх гэж байгаа төслийн баг маань одоо маш олон улсуудад судалгааны ажил хийж байна, хөтөлбөр судалж байна. Тэгэхээр энэ төсөл маань цаашдаа яг энэ шатаараа үргэлжлэх байна. Ажилдаа тэгвэл яг ямар зарчмыг баримтладаг вэ? Өөрөө одоо тий нэлэх жоохон хөвгттэй ээж хүн байна тий, маш завгүй бизнестэй байна. Тэгээд ар гэргийн амьдрал бас байгаа. Ямар зарчмыг баримтлж одоо амжилтанд хүрч энэ одоо том байгууллагыг авч явж байна? За энд одоо бүр нэг тийм зарчим харчим гэхээсээ илүү ер нь ол нөгөө зөв бодолтой байх ёстой, хийж байгаа зүйл нь зөв байх ёстой гэдэг л зарчмыг баримтлж явадаг та. Хизээ ер нь яг үнэхээр би сайхан зүйл хийсэн юм байх шүү те бас энэ хийж байгаа зүйл минь ач холбогдолтой юм байх шүү, чухал юм байх шүү гэдэг хамгийн ихээр мэдэрдэг байна. За ер нь эко цэцэрлэгийнхаа үүдээр орж ирэл энэ хүүхдүүд байдаг газар учраас маш их гоё эрэг энергтэй, дулаан уур амьсгалтай, хаа сайхан хүүхдийн нэт залгсан байдаг учраас үүдээр орж ирэл нэгдүгээрт мэдэрдэг. Хоёрдугаарт хэм бол бид нар өнөөдөр багш хүүн эсвэл сургуулийн өмнөх боловсрал энд бид нар хүүхдэд олгож байгаа мэдлэг боловсрал маань өнөөдөр цаагаад маргааш үр дүн гардаг тийм үр дүн харах тийм салбар биш л дээ. Ягаад гэхээр өнөөдөр бид нар энэ цэцэрлэгийн наснд 2-5 нас хамгийн чухал насан туршлагын боловсролын суурийг зөв тавихгүйд зөв хүүхэд болгоно гэдэг тийм урайтайгаар ажиллаж байгаа учраас бидний хувьд магадгүй энэ эко цэцэрлэг сурч байгаа хүүхдийн бодит үр дүн бол бид нар 20 жилийн дараа харах бах. Тэгэхээр хүүхдийг Японы эрдэмтэн Масару Ибукугийн хэлсэн үг байдаг л да. 3 нас оройтно гэдэг үг те. Тэгэхээр магадгүй яг 3 наснаас өмнө сургуулийн өмнөх боловсролд анхаарсан ээж аавын яг тэр чухал үед нь анхаарад байсан 3 жилийн боловсрол өөрөө тухайн хүүхдийн насан туршид дагаж явах боловсрол учраас энэ бол бид нар өнөөдөр гарах үр дүн эсвэл 2-3 жилийн дараа магадгүй биш эко цэцэрлэгийн төгсөөд гарсан хүүхдүүд байна. 20 жилийн дараа Монгол улсаа хөгжүүлээд Монгол улсынхаа төлөө явж байгаа энэ дүр зургийг хараад магадгүй тухайн үед л бахарх байхад түүнээсш бидний хувьд яг өнөөдөр маргаашийн үр дүн тооцлогоор хийсэн учраас энэ маань өөрөө их зөв явах байх гэж боддог. За баярлалаа. Амжилттай. Боловсролын салбарт өөрчлөлт авчрах туршлыг үе шаттайгаар хэрэгжүүлэхээр зорин ажиллаж буй экогэр цэцэрлэгийг танилцуулсан дугаар маань өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан баярлалаа.